Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Нэвтрүүлгийн хамтрагч E-Mart Hypermarket, Монгол хүн та 100 наслаг. Нэвтрүүлгийн хамтрагч Таван логд групп, хамтын хүч, амжилтын түлхүүр. Нэвтрүүлгийн хамтрагч Доктор Баатар брэнд. Ви дамжсан нууц жар. Нэвтрүүлгийн хамтрагч Оюуны ундраа групп. Оюунлаг ирээдүйн төлөө. Амьдрал энгийнээс энгийн. Энд хэн урам зоригтой, сэтгэл тэнүүн амьдарч чадж байна вэ? Мэдээж өөрийн гэсэн эрхэлсэн ажил, түүндээ тохирсон цалин, тогт тухтай гэр, хайртай хүмүүстэйгээ хамт байх. А тэгээд бас хүссэн зүйлдээ зориод хүрчихдэг. Заримдаа эрсдэлтэй ч ад сорьсон өөрчлөлт хийчихэд итгэж ядах ч бас сайхан мөч. Нийт хүн амын 7.8% нь 60-аас дээш насныхан. Үүнээс 59.6% нь эмэгтэй, 40.4% нь эрэгтэйчүүд байна. Өнөөгийн нийгмийг бүтээн босгосон, хөдөлмөр зүтгэлээ зориулсан тэд хийж бүтээх эрч хүчтэй, залуу үетэйгээ зэрэгцэн идэв санаачлагтай амьдрахыг хүсдэг. Тавин нэгэн настай сурахаар явж байгаа юм. Тэгээ одоо 62 настай би ч одоо шинэ ажилд орох тухай асуудал бодцсон. Явж гин гэдг нь одоо аав ээжтэй л баярлах юм да. Шинэ ажилтан болвол би одоо тэр хамт олон дунд би ороод ажиллахад бол миний хувьд бол чадна л гэж үзэж байгаа. Одооны чинь залуучууд толгой сайтай актер болсон шүү дээ. Хүнээр хилүүлдэггүй, тийм ээ. Тэгэхээр хэлэх юм гарвал хичгэл ах, тэгэл баяртай л юм шүү дээ. Юу ч бол юу хийн шүү дээ. Ерөөсө харагдахгүй мөртлөө нэг тийм юм бидний дотор хүн гэдэг утгаараа байж идэг. Амарваа нэг ажил хийхэд бол бид нар сэтгэлээсээ л хандаад хийнэ. Сайн байна уу? Сайн байна уу? Саран чулуун. Насан жаргал. За, сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. Та сайхан амарч байна уу? За, алав тавлаг сайхан байна уу? Ажил тавлаг сайхан байна. Таны ажил сайн уу? Оо, сайн байна. Одоо тэрүүн модон дотор л гүйж байна да. За, за, за. Тэр өнөөдөр бид тэр чинь энэ 55 жилийн түүхтэй энэ сайхан Монголын үндэсний телевизээр бас нэг шинэ нэвтрүүлэгт хувь нэмэр оруулахаар шинэ ажилтан гэсэн. Тэгээд тэрний цаа дагуулга нь бол одоо ахмад наснууд одоо чөлөөндөө гараад, тэгээд яаж ажиллах уу, яаж амьдрах уу гэдэг юм дээр бас одоо санал бодол солилцох нь шүү дээ, тийм ээ. Маш олон одоо орнуудад хийгдсэн судалгаан дээр тэтгэврт гарсны дараа өөрийгөө нийгэмд одоо үн цэнтэй хэрэгтэй зүйл бүтээж байна. Миний оролцоо маш чухлаа гэдгээ ойлгоод оролцож байгаа ажил нь хүний насыг аягүй гоё урт болгодог. Тэгээ сэтгэлийг нь над жаргалтай болгодог нэг шалтгаан гэж үзээд байгаа байхгүй. Тэтгэвртэй гарлаа, нас одоо ахлаа гэдээ ингээд өөрийгөө хоош нь тавих гэдэг бол ер нь байж боломгүй асуудал санагдаж байгаа юм да. Аль ч утгаар нь за эрүүл мэндийн талаасаа ч тэр, тийм ээ. Нийгэмд гүйцэтгэх үүрэг талаасаа ч тэр, за бусад залуучууд үлгэр дуурайл үзүүлэх талаасаа ч гэсэн энэ бол их чухал юм гэж. Би одоо үндсэндээ 10 онд тэтгэврт гараал, тэгээд тэрнээс хойш за би эрүүл байна, ухаан саруул байна. Тэгэхээр одоо энэ бас нийгмийн хариуцлагын үүднээс ч гэдэг юм уу да. Ер нь бол бид нэр бас энэ салбартаач бай, за нийгэмд ч бай бас дутагдж байгаа гэдэг юм уу, одоо зайлшгүй сэтэл гаргах хэрэгтэй сэдвүүдээр л ер нь бас оролцож явж явах хэрэгтэй гэдэг ийм л агуулгаар ажиллаж байгаа хүний нэг л дээ би бол. 2007 оноос хойш Анагаахын нийгмийн эрүүл мэндийн сургуульд багшилж байгаа. Тэгээд миний мэргэжил бол нийгмийн ажилтан, нийгмийн эрүүл мэнд судлаач гэсэн ийм хоёр хос мэргэжилтэй. Яг одоогор бол эрдмийн судалгааны ажил хийж байгаа. Тэгээд тэр ажил маань ахмад насны чиглэлээр байхгүй юу? 2022 оны 3 дугаар улирлын байдлаар тэтгэврийн насны нийт хүн амын 18.5% нь хөдөлмөр эрхэлж байна. Ахмад насны нийгмийн идэх оролцооны байдлаас харавал 56.7% нь өндөр, 33.1% нь дундаж, 10.2% нь маш бага оролцоотой гэсэн үзүүлэлт гарчээ. Энэ тоо судалгаа нь ахмад наснууд нийгэмд идэвх оролцоогоо хадгалахыг хүсдгийг, хөдөлмөр эрхлэх боломж, орчин нөхцөл бүрдвэл энэ тоо өсөх буюу тэдэнд ажиллах хүсэл хэрэгцээ их байдгийг тод томрон харуулж байна. Ахмадуудыг ингээд судалгаа хийсэн чинь дандаа юм гэр цэцэрлэгийн үүрэгтэй байна гэж гарч байгаа байхгүй юу? Ингээл ач зээгээ. Тийм, тэгэл одоо тийм тэтгэвртэй гараал гэртээ байнга та одоо юу хийх юм, ямар зав чөлөөтэй юм чинь хүүхд хар гэдэг ингээ хүүхдээ харуулад ингээд байж байгаа. Тэр бол бас зарим талаараа жоохон харамсалтай. А зарим талаараа бол хүүхдүүдтэйгээ харилцаа холбоотой байгаа нь сайхан юм шиг санагдаад байгаа. Тэгээд тэр нь нөгөө ахмадуудын маань бас идэвхийг бас бууруулад байгаа. Идэвхийг биш одоо нөгөө идэвхтэй байх боломжийг нь бас жоохон хаагаад байгаа юм шиг. Ер нь юм хийчих өвдөө чи багаж гисэн одоо өр хүүхдүүдтэй нэг тийм ачаа юу боллогоогоор өөрснийхээ бас амьдралыг төвөг боллогоогоор аваа явчих гэсэн юм бодлоо байгаа. Монголын үндэсний олон нийтийн телевиз нь нийгмийн оюун санааны хөтөч байх, соён гэгэрүүлэх үүрэг хариуцлагынхаа хүрээнд шинэ ажилтан төсөл хэрэгжүүлж эхэллээ. Энэ төслөөрөө олон нийтийг ажил хөдөлмөрт уриалгах, ажил эрхлэлтийг нэмэгдүүлэх, тэр дундаа тэтгэврийн насны ахмадуудын идэвх оролцоог сайжруулахыг бид зорьсон юм. Дотоод хэргийн их сургууль тэнхим эрхлэгчээр ажиллаж байгаад 20 онд нийтдээ цэрэг цагдаагийн байгууллагад 42 жил ажиллаад тэгээд одоо гавьяаныхаа амралтанд гарцаа. Монгол улсын төлөө зүтгий гэж одоо хэлж байгаа хүүг бол одоо хүн болгонд одоо нэг олдоод байдаггүй том хувь заяа байдаг. Тэтгэврт гарлаа гэдээ амьдрал бол дуусч байгаа юм бол биш. Зүгээр хүний амьдрал явдгаараа явж ил байна, үргэлжилдгээрээ үргэлжилж ил байна. Тэтгэврт гарна гэдэг бол зүгээр ажлынхаа байрыг л өөрчилж байгаа шүү. Зарим өдөр атгачиж байгаа юм. Зарим өдөр шогшин. Тий, зарим өдөр нэг жоохон хурдтайгүй. Өөртөө тааруулаад тэгэл хүү. Курсант байсан үеишгээ бэлтгэлээ хийгээл тэгэл эрэгтэй зэрэг бол над бол өдөр болгоод жаргалтай, өдөр болгон шин, аливаа юм дандаа сайхан гэгээлгээр харагдаж идэг. Жирийн малчны хүү ухаан орох цагаасаа аавдаа чөдрийн морьд хүүлж, ээждээ унах тугуул татаж, ах уйд ойр, ажил хөдөлмөрт дөртөө өссөн амьдралын том хүмүүжил болжээ. Би Оросын холбооны улсын Москва хотын дотоодыг хамгаалах яамны их сургуулийг 51 настай явсан би. Тэгээ 53-тай төгсөж ирж хууль зүйн ухааны хууль зүйн докторийн зэрэг хамгаалж Оросд хамгаалаад ингээд ирсэн. Сурыг гэвэл нэг үг эрдэм, хаяг хүнд Мянган уг үлэг. Миний сонсож. Чирахаа өтер. За, миний хүч ямар мэргэжилтэй болох вүлээ? Цагдаа болно гэдэг үл юу лээ? Ээж намайг зөвшөөрөхгүй. Аа. Тийм, би зөвшөөрөөгүй маа. Ээж нь зөвшөөрөхгүй юм уу? Зөө, зөө, зөө. Тэгвэл миний хүү юу болох юм? Эмчил болох юм уу? За, за, за. Цэрэнбат нас бол тоо эрдэм мэдлэгт алхам бүр суралцах чухал гэдэг зарчимтай хүн. Хүүтэйгээ зэрэгцэн 50 гаруй наснда шинэхэн оюутан болж байсан бол өнөөдөр өөрийгөө сорж шинэ ажилтан болох нэ. Хүү охид нь аавынхаа мэргэжлийг өвлөж нийгэмдээ ажил үйлсээ зориулан Монгол улсын төлөө мөрдөст гэр бүл зүтгэж явна. Хөдөлмөргүйгээр одоо сайн сайхан амьдрна гэсэн ойлголт байхгүй. Заавалгүй сайхан хөдөлмөрлж ээж тэр нь өөрөө тухайн хүндээ аз жаргал өгдөг хөдөлмөр. Хийгүүл ажил хийх байна уу. Тэгээ хийгүүл одоо санаачлаад одоо ингээ хий болгоё бүтээ гэд ажиллах юм бол их ажил байна. Өнгөрсөн үеигүйгээр өнөөдөргүй өнөөдөргүйгээр маргааш байхгүй гэж. Тэгэхээр бид нар чи харилцан суралцсан шүү дээ. Бид нар чи залуучуудаас бас сурна. Сурах юм их үе. За, сайн амарч гин үү? Оо, сайхан сайн. Одоо ерөөсөө одоо налаага аал одоо ингээд намар цаг гэдэг чи одоо сайхан юм аа. Миний чөлөө цаг бол ерөөхдөө морьтой л ойрхонд одоо ингээд байж идэг. Би чи 16-тай л ядуучин болсон шүү дээ. Монголынхоо нүүдэлчин энэ ахуйг өргөлүүлэн авч явхад одоо зайлшгүй шаардлагатай байгаа юм байна л гэж. Бас тулгамдаад байгаа асуудал энэ бол мөн үгүй мөн байгаа маа л гэж. Соёлын өв шүү дээ. Нөхцөлийг бүрдүүлээд өгчтөл эмээл хазаарын бэлдээл, морийг бэлдээл тэгэл одоо хөдөө ахуй дээр ингээ байж яхан бол аяндаа Монгол эрэгтэй шалгаа байхгүй, эмэгтэй шалгаа байхгүй. Хүүхдүүд чинь тэгэл энэ өв соёлоо цааш нь тэгээ явчих юм байгаа мó. Ахмад дунд залуу үеийг энэ хоорондоо зайлшгүй уялдж ээж, зайлшгүй одоо нийлж ээж, бие биендээ одоо мэдлэг чадвар, ур чадвараа өвлүүлэн үлдээж ээж, төрийн ажил, хувийн ажил ч ялгаа авахгүй. Цаашаа явах юм аа. Тэгжээж нийгэм цаашаа хөгжих юм байна л гэсэн ийм л юмыг би ойлгож шаардсан шүү дээ. Шинэ ажилтны нэвтрүүлгийн тухайд гэх юм бол нийгэмд хөндөгдөөгүй асуудлуудыг бол ил гаргаж ирсэн. Тэтгэвртэй гарснараа хүмүүс одоо тий бүх юм дуусчлаа, нийгмийн итгэхгүй болчдөг. Одоо би ингээл ажил хийхгүй гэртээ байж их юм байна гэдэг ийм ойлголттой болчдөг. Нөгөө талаараа хүүхдүүд нь бас тий ээж аав тэтгэвртэй хурдан гараасай хүүхдээ харуулчих юмсан, тэгчих юмсан гэл нэг ийм бодолтой байгаад ддэг. Төрийн насны хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж байгаа ийм контент гарч байгаад нь би өөрөө бас энэ салбарын мэргэжилтний хувьд айгүй их баяртай байгаа. Өмнө нь бол насаар нь жоохон ялгуурлагдах байдал бол байдаг байсан. Тэгэхээр илүү нөгөө ахмаг насныхан нэг бол дөнгөж төгссөн оюутнууд одоо тий бас туршлагагүй баг залуу байна гэдгээрээ ч юм уу. За, дээрээс нас хөгжлийн бэрхшээлтэй иргэд гээд ингээд яг бас яг хөдөлмөрийн зах зээл дээр нөгөө нэг сегментлэгдэж үлдээд байдаг хэсэг бол байсан. Нэвтрүүлгийн төслийн талаар сонсоод маш баяр талархалтайгаар бол зур хүч хүлээж авч ирсэн. Тэтгэврийн насны хүмүүст маань хэрвээ та ажиллах хүсэл сонирхол байх юм бол та одоо ажлын байран дээр бол хизээд одоо ажилуулахад бэлэн байгаа шүү гэсэн мессежийг өгж байгаа. Одоо ямар нэгэн хачир байхгүйгээр бодитоор ингээ үзүүлэх байгаа энэ санаа нь бол маш гой санагдсан. Хүн ажил хийж чадж байгаа тохиолдолд нас хамаагүй шүү. Магадгүй арай бага цалингаар гэр ойрхон газар яагаад ажиллуулж болохгүй байгаа. Зүүн өмнөд Азийн хүмүүсийн насжилт айгүй өндөр байдаг. А тэгээд тэрийг ингээд судлаад байхад яадаг гэхээр хөдөлмөр эрхэлдэг, хамт олонны дунд орж явдаг хүмүүс бол бас тодорхой хэмжээгээр Хөгшрөлт хүртэл гайгүй байдаг. Одоо манай оролцогчид бол одоо энэ жишээг яг одоо үзүүлэх байхаа. Тэгээд энэ маань нийгэмд одоо их сайхан мэдээлэл өгөх байх. Тэгээд цаашдаа бол ер нь бид нар бас энэ төрийн бус байгууллагууд, төрийн байгууллагууд, дээр нь судалгааны байгууллагууд хамтраад бас энэ соён гэгэрэлэх ажлуудыг бол нэлээд тийм эрчимтэй хийх ёстой юм болоо. Тэрний нэг нь энэ шинэ ажлын байр гэдэг энэ сайхан нэвтрүүлэг л одоо бол бас нэлээд тийм төвчээ болох болов гэсэн юм бодолтой байна л да миний хувьд. Тийм, би бас яг тэгж бодож байна. Одоо бид нар ахмад гэхэлэр заавал өөрсдийнхөө эмээ өвөөгөө биш те, яг л өөрийнхөө ирээдүйн амьдралын талаар бодоод би ингээд 20 жилийн дараа ер нь юу хийх вэ? Тэр үед миний хүүхэд 20 настай болоод ингээд тутастай амьдралаа зохиогоод явах үед би ингээл хүүхдээсээ хамааралтай байдаг үе өнгөрнө гэдэг тийм тооцоолоор харах хэрэгтэй байна гэдгийг л энэ нэвтрүүлгээр бас хуваалцъя гэж бодоод байгаа байхгүй. Уулны хүмүүс бол дандаа таяг тул. Би юусоо таяг тулдаггүй. Надад уул нь аяллахын таяг манай хүүхдэд авч өгсөн. Тэгээд байдаг мөртлөөс би юусоо таяг тулдаггүй. Би ер нь уулж бай хаашаа ч ер нь өдөр болгон л алхдаг дандаа. Алхахгүй л бол надад өдөр өнгөрөхгүй юм шиг санагдаад ер нь. Нэгээс нь л бухимдал үүсээд байгаа юм шиг болдог аахгүй. Тэгжээж л орж ирээд нэг хоол цагаа идэж байгаа суусан ч гэсэн нэг л сайхан тогтон болчдөг байхгүй. Бүр хүүхдээ хас л хайрын дунд өссөн. Тэгээл гэрүүл болоод бас хайрын дунд өссөн. Одоо 3 хүүхэд 8 ач зээгийнхаа дунд би хайрын дунд л байдаг. Би тэднийг хайрлахгүй тэд нар намайг бас хайрлахгүй шүү дээ. Өө эмээ ирж л эдийг авч л эдийг би тэдэггүй хоол амьдарч байгаа юм чинь. 56 мянган километрийн бүхэл бүтэн 2 төв алгасаад амьдарч байгаа юм чинь намайг тоохгүй шүү дээ. Тэгэхээр хайрыг заавал өгдөг. Эргүүлээ тэр хэмжээгээр хүн хайраа авдаг. Амьдрал яг л уул шиг өксөж уруудах бүрт чадал чансаа сорино. Халамжт хань ижлийн хоосон орон зайг ургаж буй нахиа шиг үр ачнаар нь жаргалаар сүлж хийж буй бүхий л зүйлийнхээ хүч тэнхээг тэднээс ав. Миний эрүүл мэндтэй гол баримтлалыг юм хэрэг ер нь гурил будаа ер нь бараг идэхгүй те. Тэгэл дандаа жимс ногоо. Өөрөө өөртөө хайртай байж иж өөрөө ядаж эрүүл байх хэрэгтэй. Би эрүүл байж иж ус маань эрүүл байна, арьс маань эрүүл байна. Хаглаасаараа ингээ шууд авлаа. Жигд гарч байгаа биз тийм ээ. Жигд авлаа, жигд гарлаа. Өсчин бол ер нь л нэг талаасаа том урлаг байхгүй юу? Тэр үйлчлүүлэгч өөрийнх нь сэтгүүд нөлөөлөд идэг байхгүй юу? Би нөгөө өсчин дээр л очиог нөө туяа дээр очиог учраас л миний өсийг арай л өөр тайлчлаа, арай л өөр янзалчлаа гэдэг. Тэр талаасаа ингээд бодохоор өсчин гэдэг чинь те ерөөсөө хүний дотор сэтгэлийг уудалдаг. Өнөөдөр би туяагийн өсийг засчлаа. Эргээд тэр туяа дахиад найзаа дагуулад ирдэг байхгүй. Тэгэл тэр хүний яаж юм нөгөө үйлчлэхийг хүрээнд хэлж өгдөг. За баярлалаа. За өглөөний мэнд хүүхдүүдээ сайн амарсан уу? Сайн амарсан. За сууцгаач. За өглөөнийхөө цай уусан уу хүүхдүүдээ? 20 гаруй жилийн тэртээ бусдын төлөө сэтгэлээн дэвсэж эх орондоо нэг ч гэсэн зөв үзэл бодолтой зөв төлөвшөлтэй хүн бэлдээд өгчих юмсан гэх түүний чин сэтгэл 21 аймагт өсчин мэргэжлээр ажиллаж амьдарч бий олон мянган шав нарыг төрүүлжээ. Тэгэхээр өнөөдрийн хичээлийн сэдэв маань өнгөний ерөнхий ойлголт. Матрикс бас нэг хэдэн сар бас багшилсан. Намайг тэтгэврт гарсны дараах нь матрикс нь баачка та нэг ирээд нэг хэдэн элсэл заагаад өгөөч гээд. Тухайн үед бол тэр чинь 13 4 үед бас төлбөр өндөр байсан байхгүй. Нэг хүүхд 500 мянгаар сурч ирсэн. Бид нар чинь болохоор юмыг хийж тэгж хүмүүжсэн байхгүй бид нар чинь. Би зүгээр байх дургу, тэгээд зүгээр сууж байгаа хүнд дургу би. Өмнөөс нь очиад бүр юм хүмүүн хүл цэвэрлээд өгөх юм санагддаг шүү дээ. Одоо нэг юм болохгүй илээч гэдэг юм уу тийм аюу урдан мартдаг байхгүй. Тархинд хадгалагдал байвал тэр чинь тэгэл ингээд бugшаал муу юм бодолдог байхгүй. Тийм учраас би тэрийг өөрөөс тархинаас гаргаад хаяхыг боддог. Өөрөө өөртөө сэтгэлээ хангалуун байх хэрэгтэй. Хүн чинь сэтгэлийн амьт шүү дээ. Сэтгэлийн дэмэл чи болно, чи бүтээн, чи чадна гэдэг үйл хүн чинь босоод ирнэ. А тэрнээс биш өө чи тэгээ юу одоо станер нэр өнгөрлөө чи чинь гэлээ хүн тэгэл нураал унаа шүү дээ. Одоо тэтгэврт гарснаас хойш ч юм уу ер нь тэгэл ингээл нас ингээл өдрөөс өдөрт явж байгаа энэ нөхцөлд бол хүнд төвөг болохгүйгээр тийм ээ хүн төвөг болохгүйгээр өөрийгөө ингээд аваа явдаг. Тийм байгаасай л гэж би боддог. Өнгөрсөн 10 сард судалгаа хийлгэсэн. Тинчэнээс харахад нийт одоо нэг ажил эрхэлж байгаа хүмүүс маань болохоор цалин урамшууллыг бол нэгт орж ирээгүй. Цалин яг уу чухал гурван зүйлийн зүйл одоо тий хүчин зүйлд бол явж байгаа. А энэ бас ингээд Сингапурт ч гэсэн хийгдсэн одоо судалгаануудаас бид нар харахад ерөөсөө эхний гуравт явж байгаа. Гэтэ нэгт орж ирэхгүй байгаа. За бидний сая хийсэн судалгаагаар бол хамгийн нэгдүгээрт нь ерөөсөө тухайн одоо компанид ажиллаж байхад соёл, уур амьсгал, хамт олонны одоо тий эерэг уур амьсгал гэж гарч ирсэн. Ажил дээр хүн минимум 8 цагийн өнгөрөөж идэг, магадгүй ээлжийн ажилтай биш хүн бол. Гэтэл гэр бүлтэйгээ өнгөрөөдөг цагаас илүү хамаг цагаа хамт олонтойгоо өнгөрөөдөг учраас хүний ажлын орчин гэдэг нь тэр хүнд асар чухал. Цалин жоохон бага байсан ч гэсэн одоо сайхан хамт олон, сайн хандлагатай, зөв менежменттэй, байгууллагын соёлтой, ойлгодог, удирдлагатай ийм газар л хүн ажиллаад л байдаг. Яг одоо миний хүсэж байгаа компани ийм байвал одоо би цаашдаа урт хугацааны туршид тогтвортой өөрийгөө болон компаниа хөгжүүлээд ажиллах сонирхолтой байна гэсэн хүсэл эрмэлзлээр байгууллага хайдаг бол байгууллагын зүгээс ч гэсэн мэргэжлийн ур чадвар дээр нэмдэг нь одоо хувь хүний soft skill-ийн ур чадвар өндөртэй, харилцаа хандлага сайтай, дээрэс нь өөрийгөө бас хөгжүүлэх ур чадвар өндөртэй ийм ажилтныг бас одоо хүлээгээ суух биш хөдөлмөрийн зах зээл дээр ингээ хайгаад тэр хүндээ бас тохирсон ажлын байрыг санал болгоод тохирсон одоо саналыг тавиад ингээд өөрсдөө бас нэгтгэхийг эрмэлзэж байгаа. Дэлхийн нийт ингэж арай өөрчлөгдөж байна. Бид нар бол ингэж өөрчлөгдөж шүү. Хөрөх чадвартай агараа та ингээд ажлын байран дээр ахтаа ч гэсэн те суралцах боломжтой. Ажлын байран дээр ахтаа та суралцаад өөр юм руу хөгжөө те өөрийнхөө сонирхлыг олоод илүү одоо нөгөө сонирхолтой ажиллаа өөрийнхөө дуртай сонирхолтой ажлыг хийгээд кайфтай ажиллаарай л гэдэг ерөөхдөө зарчмыг манайх бол барьдаг. Ер нь тухайн ажилтан одоо тухайн компанид хөдөлмөрийн гэрээгээр хүлээсэн үүрэгтэй амлалтынх нь одоо хариуд ажил олгогч ямар үн цэнийг өгч чадах юм бэ? Ямар үн цэнийг санал болгож байгаа юм бэ гэдгээр айгүй хөрсөлддөг. Хий ажилчид яг юм түлхүүр ажилчдаг бол зараар хизээч авдаггүй. Тэд нар бол дандаа өөрсдөө үнэлсэн, ажлын байран дээр байр суурь олцсон, хаач очисон одоо тэр өөрийнхөө мэрэгчлэр хүн түнлэгдсэн тийм хүмүүс байдаг учраас илүү цалин амлаж, илүү ажлын орчин амлаж, илүү карьер төлөвлөлт амлаж тийм хүмүүсийг өөр компаниас одоо хаантан хийнч гэдэг юм уу те тэгж авдаг. Хөдөлмөрийн зах зээл дээр 2000-ад оныхан бол одоо орж ирсэн байгаа. Манай нөгөө Z generation-ийнхэн гэдэг байгаа шүү дээ. Цоо шинэ ертөнц байгаа байхгүй юу? Тэгээ тэр одоо цоо шинэ ертөнцийн хүмүүс бид нэр хуучнаа бас тулгаад те бид нэр ингэж л ажиллаж ирсэн, ингэж л ажиллах ёстой гэсэн байдлаар биш бас тэр шинэ үеийнхэн тохируулаад ажиллах юм орчин нөхцөлийн бүрдүүлэх шаардлага ингээд үүссэн байгаа. Одоо орчин үеийн офис чиг хандлагууд бол өөрсдөө өөрчлөгдөж байна те. Илүү шинэлэг, төвшлөлтэй технологи дээр суурилсан, минимал, за тэр нөгөө эко зэргээр бол өөрчлөгдөж байгаа. Ажлын орчин бол нэгдүгээр. За дараад нь бол нөгөө хамт олонны уур амьсгал тий хамт олон компани соёл гэсэн үг нэг өсөндөө тий. За үүний дараа бол 3 дугаар цалин гэж бичиж явдیں۔ Тухайлбал дээрх судалгаанд хамрагдсан тэтгэврт гарсан ахмад насны 16.7% нь тэтгэврт гарсандаа дуртай байхад 18.5% нь энэ нь огт таалагдаагүй байна. Мөн хамгийн хажиргалтай нь дийлэнх буюу 57.4% нь энэ байдлаа үнэлж тодорхой хэлхийг хүсээгүй байна. Харин ахмад настан нийгмийн харилцаанд орохдоо ямар хүмүүстэй хамт байж уулзаж ярилцахыг хүсэж байгааг энэ судалгаагаар харуулжээ. Тодорхойлбол тэдний 5.9% нь төрийн албан хаагчтай, 16.4% нь хамт ажиллагсадтайгаа, 25.3% нь найз нөхөдтэйгөө, 31% нь гэр бүл, үр хүүхэд болон хөрштөөгөө харилцах дуртай буюу цагийг хамт өнгөрүүлэхийг хүсдэг байна. Мэдээж эрмэлзэл бол ахмадуудад гэртээ суугаад ах тийм юу биш. Ер нь юм хийчихээ өвдөө чи бага ч гэсэн одоо өр хүүхдүүдтэй нэг тийм ачаа юу боллогоогоор өөрснийхөө бас амьдралыг төвөг боллогоогоор аваа явчих гэсэн юм бодол байж байгаа. Ахмадуудаас асууж байгаа байхгүй юу? Одоо ингээд говийн ахмадууд хангаа нутгийн орон нутаг Улаанбаатараас гэдээ асуугаад Та юу өөрийнхөө одоо ирэх 10 жилийн төлөвлөгөөг одоо юу гэж харж байна? Ирээдүйн талаарх өөрийгөө хэр их одоо ирээдүйд юм сэтгэлийн тэнхээ нөөц боломжтой байна энэ төр гэдэг ингээд асуухлаар өндөр хөгжилтэй орнуудын ахмадуудынхаас Монголын ахмадууд аяг өндөр гарч ирсэн байхгүй тэр судалгаан дээр. Тэгээд энийг ингээд яагаад өөдрөг гарсан болоо гэж тайлбарл гэх нэг профессорууд маань асууж байгаа. За энийг ингээд чи тайлбарлсан тайлбар бичин гэдэг. Тэгээд тайлбар ингээд хайгаад манай баг судлаад үзсэн чинь манай дээр бас Монгол хүмүүсийн бас нэг онцлог байна. Соёлын онцлог байна. Амны бэлгээс хартын бэлэг гэдэг дандаа юм одоо сайхан үгнүүд хэлдэг те. Өө болно уу зүгээрээ гэд ингээд хэрвээ ингээд мөнгө төгрөгнийхэн болцоог харахаар өөдрөг биш баймар юм шиг байгаа байхгүй юу? Гэтэл ингээд асар өөдрөг. Амьдрал эдийн засгийн байдал энэ төр одоо ингээд нөхцөлээс харуулв. Тийм, харуул ингээд гэтэл нөгөө өндөр хөгжлийн орнууд чинь ахмадууд болохоор доогоор гараад байгаа байхгүй. Тэгээд хамгийн сүүлд нь юу гэж тайлбар олсон бэ гэхэлэр тэр орнуудын хувьд бол ингээд хүнд амьдрах нийгэм, орчин, нөхцөл бүх юм ингээд хангаад өгсөн байхад тэр хүн өөрийгөө би энээс илүү байж болох байсан гэж нэг өөртөө нэг босоо тавьсан байл та. Би одоо энэ хүртэл амьдрч болох байсан гэдэг нэг төсөөлөл үүсгээд тэрэндээ бол би хүрч чадаагүй гэж тэр хүмүүс өөрийгөө үзээд доогуур үнэлчихэж байгаа байхгүй юу? Энэ Ахмадын байгууллагаас гаргасан судалгааны эмгэгтэйлийн тэрээс харахад бол ер нь одоо бид бас ахмадуудын хийж бүтээж байгаа, ажиллаж байгаа тэр арга туршлагын тэрээс бол бас ер нь саян гэгэрүүлэх, нийгэмд хүртэл болгох, хүргэх ийм ажил бас нэлээд жахан өргөн үрээтэй хиймээр юм уу? Ялангуяа хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан гайл байдаг. Тэгэл гадна дотны олон төслүүд байдаг. Тэгээ эднэр бол яг одоо ахмадуудад тэр өрхийн юм уу эсвэл туслан эсвэл эдэлбэр газар дээр одоо үйлдвэрлэл эрхлэх тийм ээ. Энэ чиглэл рүү нь бас дэмжлэг үзүүлдэг тиймэрхүү байвал бас тэр аргаа олохгүй тэр нь хүмүүстэд мэдээлэл нь хүрэхгүй болохоор тэгээд үндсэндээ бас зарим ахмадууд юм хий бүтээж гисэн бас тийм нөхцөл боломж нь бас жаахан дутмаг байх шиг байна л да. Энийг ч гэсэн цаашдаа бол энэ төр засгийн зүгээс нэлээд анхаарах ёстой асуудал болов гэж ингэж бодож байгаа. Нуух юу аах вэ? Ер нь жаахан гологдох гээд байгаа шүү дээ. Харьцхан зөөрөөд идэв. За нэг настай баг юм байна дөө наад чи одоо юу шалив гэдгсэн. Тэр үүднээс харддаг байх гэж би өөрөө боддог байхгүй. Тийм учраас өөрөө хүмүүс рүү очиж өөрийнхөө хүрээгээ нэмэхгүй бол над руу нэг чиглээд ирэх хүн байхгүй болчиход байна шүү дээ. Тэрий чинь би бол бас мэдрээд байгаа байхгүй. Тэтгэврт гараад цагийг зөв боловсон өнгөрөөл үр дүнтэй сонирхолтой өнгөрөөл гэсэн тийм л бодол руу орсон л доо. Тэгээд одоо энэ бодлоосоо эргэж буцалтгүй явсаар байгаа. Тэгээд хамтсан болгоноор хамаат хийгээд гэдэг шиг тэгээд янз янзаар л явж л байна л да. Такома клуб гэж би хамгийн ахмад гэсэн. Тэд нартай чинь байнга аялна шүү дээ. Тэдний чинь сайхан халуун дулаа яриа, энерги, инээд хөөр чинь бас нас агцсан манууд чинь бас их энерги өгж байгаа шүү дээ тэр чинь. Тэгээ манай хүү чинь Америкт кино найруулагчийн ангаар мэргэжилтэй болсон. Тэгээд хүүхдтэйгээ харьцахад бас би мэргэжлийнхэн талаар бас жаахан санал солилцоход арай ойлголцох нь амар юм болов гэж бодоод тэгэл зураг аваад бичлэг хийгээл. Тэгээд тэрийг эвлүүлэх гээд бас их компьютер ардаг сууна. Тэгээд тэр чинь бас их чөлөө цаг өнгөрөөх гоё байгаа байхгүй юу. Одоо тэр сүү жаахан гайгүй болж байгаа юм байлгүй бас агшин хараад байдаг. Гаруй жилийн хугацаанд геологийн салбарт тасралтгүй ажиллаж, эх орныхоо өнцөг булан бүрээс эрдэс баялагийг нээн илрүүлсэн түүнийг энэ мэрэгжил нь аз жаргалын хайгуулч болгожээ. Геологт байхад бас капа мапа гэж янз янз юм ярьдаг байсан шүү дээ. Тэгээд тэр үеэс бас тэгж хувцалчих юмсан гэдэг тэр үед чинь юм хүм ховор байсан юм чинь. Тэгэл одоо нэг хэлбэг дэлбэг нь юу аах вэ? Тэгэл бас нэг ганц хоёр малгайтай тэрийг өмсөөл бас олонний өмнө би ч бас заримдаа бас гайгүй явах хэвээр гайгүй харагдчихмаар юм шиг. Яг байгаа хэмжээндээ өөрөөхөөрөө тэгэл өөрийгөө сэтгэлийнхаа таашаалыг эддээл явж байгаа юм тийм. манай банд нэг памфлют гэдэг тоглолтын тийм арай тусдаа 350 долларын үнэтэй хөгжим явуулсан. Тэгээ ерөөсөө нэг тийм яг тулсан багш олдоогүй. Тэгээ яах вэ? Одоо тэгээ өөрөө YouTube дээрээс л энэгээр тоглосон, памфлютээр тоглосон ая дагаал үзээ. Клип милип хиймэр аятаа яваад байгаа байхгүй юу? Алс хол хүний нутагт ажиллаж амьдарч байгаа хүүгүүдтэй өөрийн хийж буй үйл хэрэгээрээ үлгэрлэн яваа түүний хувьд бусдын мөрөөддөг эрх чөлөөт орныг бус эх орныхоо уудам цэлгэр тал нутгаар бүргэд мэт дүүлэн нисэж дураараа амьдрахыг чухалчилсан юм. Би чинь Америкт хүүхдүүдээр очиод 50 настай хүмүүс чи яг тэнд залуудаа ороод байгаа байхгүй юу? Монголд л бид нарыг ингээд хөгсөн мөгсөн пенсэндээ гарсан ингээд ажил төрөл болго амьдрал ахуйгаар нь бүгдээр ингээд ялгаа хийчихэд байгаа байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө дүүл чи бүр дүрдээ ороод тэгэл буруудаад байна даа л гэж боддог. Одоо ер нь зүгээр цаг хугацаа маш хурдан явж байгаа учраас одоо тэгээд бас жоохон утгатай амьдраад утгатайхан шиг явсан дээр юм гэснийг тийм бодол байгаа сүүлийн үед. Амьдрал утгатай байх нь гоё юм байна. Тэрнээс зүгээр хоногийг бол хизээч гэсэн хаан ч гэсэн өнгөрөөж байна. Ерөөдөө шинэ ажилдаа орж ирнэ гэхээр яг л нөгөө бүх юм шинээр эхэлж байгаа. Би шинэ одоо хамт олон дотор орно, шинэ одоо барилга байгууламж дотор нь орно. Адаглал би хоолоо хаана идэх үү, 0 руу хаана орох уу, ажлынхаа дундуур би усаа яаж уух уу, амрах уу гэд те тэр бүх мэдээллийг бид нар өгөх зорилгоор ерөөхдөө ажлын байран дээр бол итгэмжид зөвлөх буюу тэр ажилтныг чиглүүлэх ажил нь томилж өгдөг. Яг ингээд найз нөхөд шиг хамтдаа ингээд хийгээд те хамтдаа ажиллаа хийгээд хажуугаас нь ингээд заа зөвлөх тэр боломжоор нь хангадаг. Бид нар нөгөө сэрүүн байх 12 цагаас л 8 цагийн ажил дээр зарцуулж байна л та. Тэгэхээр ажил шинэ ажилтаа орж ирээд хурдан дасан зохицохын тулд бид нар одоо orientation day хийдэг. Ерөнхийдөө нөгөө шинэ хүн ч гэсэн анх нүүр хаагарч чадахгүй айгу удаан явдаг штэ. Тэгэхээр манай дээр бол тийм байхгүй. Ирээл эхнийхээ өдөртөө дагуулж явлаа, хоёр дахь өдөртөө чиглүүлэхээ орлоо. Тэрний дараа болохоор бүх хамт олонтойгоо танилцсан гэсэн үг. Тэр хүн тэр уур амьсгал, тэр компани соёл, тэр компани үнд зүйл, алсын хараа бүх юмыг нэг өдөр ойлгодгоо. Тэгэхээр дор хаяж тэр хүнд 14 хоног тэр өмнөх ажил хийж исэн хүмүүс нь хамт олон тэр местүүдээрээ дагуулж яваад тэр хүнийг чиглүүлэхэд ямар байх вэ? Өөрийн чинь ажлын местэн дээр яг юу юу хийдгүү? Ажлын байрны тодорхойлолтон дээр энэ ажил байдаг, энэ ажил байдаггүй. Гэхдээ манай компани онцлог нь энэ дээрээ бид нар илүү ач холбогдол өгдөг учраас та энийг нь давуу хийгээрэй ч гэдэг. Энийг байнга хэлж ингэжээ шинэ ажилтныг чиглүүлдэг. Ер нь шинэ ажилтныг чиглүүлэх бол айгүй чухал. Английн Оксфордын эдийн засгийн судлаачдын судалгаа хийсэн байлээ. Тэр судалгаан дээр юу гэсэн бэ гэхээр шинээр хүн ажилд орж ирээд яг одоо нөгөө компанида үр бүтээмжээ өгөөд те бүтээмжтэй ажиллаж байгаа хугацааг нь 28 7 хоног гэж гаргасан байхгүй юу. Энийг үзэхээр нөгөө нэг 6 сар болоод байгаа юм л да. Тэгэхээр бид нэр шинэ ажилтнуудаас ингээл дөнгөж орж ирэнгүүт нь эхний сард нь эхний 7 хоногт ингээ үр бүтээмж бол их нь өөрөө ингээд өрөөсгөл байгаад байгаагийн судлаачд гаргаад ирчээд байгаа байхгүй юу. Энэ тухай судалгаанд хамрагдсан хүмүүсийн 55.4% нь өөрөө ажиллах сонирхолгүй. 22.8% нь ажилд авдаггүй. 15.7% нь ажлын байр гардаггүй. 2.6% нь тулгарсан бэрхшээлээ дурдж хэлээгүй байна. Харин сүүлийн жилүүдэд үүнээс эсрэгээрээ ахмад настанд ажлын байр гаргаж өгдөг. Тусгайлан тэдэнд тохирсон цаг санал болгодог албан газрууд манайд бас олон болж байгаа юм. Нөгөө тэтгэврт гарсан хүмүүстэй зориулж хагас цагийн болон те бүтэн цагийн өөрөх нь одоо боломжинд нь тохируулаад тийм ажлын байруудыг гаргаж өгдөг. Тэгэхээр бид нар нөгөө бие организм бидний одоо өөрчилж чадахгүй. Тэгтээ бол нөгөө цагийг бол өөрчилж чадна тийм ээ. Ер нь 40-оос дээш насны хүмүүс бол айгүй доктортой ажиллаад байгаа. Нөгөө амьдрал нь нэг тийм жигдэрх шатандаа орцсон байдаг хүмүүс 12 ажилтан тутмын нэг хүн нь бол тэтгэврийн насны ажилчид байгаа. Тэтгэврийн насны үнийг үргэлжлүүлэн ингээд ажилд аваад байна вэ гэхээр эргээд маш эерэг одоо тийм давуу талуудыг биднэрт үзүүлж байгаа. Тэр хүмүүс чинь нэг хариуцлагын одоо нөгөө ичих булчирхай гэж ярьдаг шиг те хариуцлага асар өндөр. Цаг барилт маш чанга. А тэгээд хийсэн ажлаа дуусгах гэсэн юм давуу чанарууд исэн байхгүй юу? Одоо бол хүн ажил хийж чадчихвэл хэдэн настай ч байж болно. Ном уншихгүй шүү дээ. Ном уншаал уйлна. Тэгээ айгүй гоё амьдралтай болохоор баярлна. Тэгэл нөгөө заримдаа би бүр дунд нь орхичоод нөгөө урд нь уншиж байсан гэсэн уншаагүй хөөс тэр дараа нь одоо ямар болох нь гэдээ яарад гоё болчихсоо гээл одоо ингэсэн чи энэ хоёр одоо нэг уулзчдаг юм бах та гээл яарал заримдаа уншичдаг шүү дээ. Дунд нь орхиол тий. Тэгээд би хоёр хүүхдээ ингээ хоёр талдаа суулгачаад одоо Монт Кристо гүнгийн яг тэр Эдмонд Дантесийн ингээд оргож байгаа ингээд чимээ мэмиг ингээд уншиж өгдөг байхгүй юу. Тэгэл гоё хэсгийг уншин. Сүүсээр роод хүүхдүүдэд намын сонирхолтой олгочихсон юм бэлээ. Одоо бодоход тий. Ах トゥ 13-уулаа эрдэм чамдаж номонд дурсан түүний гэр бүл үр удмаараа сэхэтэн нэр хүндийг өндөр дүргэж аваа бахархан боломжтой. 13 хүүхдээ айлын дээрээс 3 дахь хүүхэд нь тэгээ багасаа эцэг эхийнхэн гар дээр байж байгаа л 10 жилийн налаахан 10 жилийн сургуулийг төгсөөд Санхүү эдийн засгийн дээд сургуульд орсон. Бид нэр тэр үед чи 4 жил сурдаг байсан төгсөөд тэгэл нягтлан бодох хийсэн дээ. Төв аймгийн гүйц захиргаанд боловсролын хэс нягтлангаар ороод тэгэл тэрнээсээ хойш тасралтгүй ажиллаж байгаад манай ах дарханд шилжээ дээд сургууль төгсөөд тэгээ тэнд бид нарыг бөөгнүүлээд тэгээд тэнд их олон жил болсон. 79 оноос хойш дарханд 10 жил ажилласан. Одоо тэр үед одоо техник тусааны барилгын 2 дугаар трест гэж байлаа. Тэнд нэгтлэн бодохоор ажиллаа. Дараа нь барилгын цэрэг 0.7 дугаар ангид ажиллаа нэгтлэн бодохоор. Бид нар чинь тэр үед Хөдөлмөрийн Баатар Тэгшв байна. Одоо Баяраа байна. Ичин хорлоо гэх тэр үед намайг яг тэнд ажиллаж байхад тийм сайхан баатрууд, депутатууд гэж төрж исэн үе байлаа. Тэгээд ерөөсөө өдөр шөнөгүй ажилладаг энэ бүтээн байгуулалтыг хийхэд бол манай залуучуудын гар бие маш их оролцдог байлаа. Тэгээд одоо миний залуу насны бас их олон жилийн өр хөдөлмөр шингэсэн гэр бүл бүх юмтайгаа ах дүүнер ээж аавтайгаа энд сайхан амьдарч байлаа. Эрдэнтийн Гокод бас нэгтлэн хийжсэн үнцөрнгийн нэгтлэн. Тэгээ хотод хоёр хүүхдээ сургуульд оруулж ирэх гээд хотод орж ирээл. Тэгээл нэгтлэнгаар ажилласаар байгаа. Тэгэл 33 жил нэгтлэн бодох хийж байгаа тэтгэвртэй гарсан. Таны тэтгэвэр чинь буусан уу? Буусан шүү дээ миний өнөөдөр. Тэгвэл хоёлаа хамт хоолнд орох уу? За тэгээ. Дандаа хоёулаа тэгж ордог шүү дээ тий. Тий гоё юм тий. Би зээтэйгээ ер нь л ресторанд шүү бит хоёр. Тэрэнд орж үздэг хойлоо үзээгүй. Тэрэнд орж үзье гээл эмээтэйгээ. Тэгээ нэг удаа манай охин ингээд нэг цаасан дээр нэг юм бичээд байхгүй юу? Юу бичиж байгаа гэсэн чинь би цалингаа буухаар энэ минийг аавна гинэ. Тийм юм аавна, ийм юм аавна гэж биччихэж. Тэгээ чиний цалин хизээ буух юм хэр нэг нь буудсан шүү дээ эмээ. Тэтгэврийн мөнгө хэлж байгаа. Өөрийнх нь цалинг олгочихно гэж. Тэгээл хоёулаа ингээд орж үзээгүй юм хумаараа гэх мэтлэнгээл ингээд амьдрал гой гой хөөрхөн шүү дээ. За хоёлаа ямар кино үзэх вэ? Манай гоё кино үзье. Аа, аим шиг баяр болж байгаа юм чи аим шиг кино үзэх үү? За тий. Манай хүү дөрөв хэлтэй байсан. 17 жил гадаадад болсон. Ирээд удаачгүй байсан. Тэгээд нэг найз нь дагуулж яваад айлын найрамд очсон юм шиг байгаа. Хорхог морхог идээд тэгээд нөө намрын айрыг уугаал тэгэл бөөлцсөн юм уу яасан. Ямар ч байсан л тэр ороогоо хоноол тэгэл хаглаанд нүглөө нь орол тэгэл өнгөрсөн шин миний хүү. Тэгэл миний хамгийн нулимсыг дуустал барсан тэр нэг аимшигтай явдал байгаа. Зовлон жаргал ээлжилсэн хүний линхэн орчлон сүрж тэмцэж боссон эгэлхэн Монгол ээж. Амьдралын хатууг туулахдаа ахиа чинээр амьдрах итгэл сэтгэлээ өрдөж өөдрөг гэгээн бүхэн рүү тэмүүлэх түүний дотор залуу бөгөөд үзэсгэлэнтэй. Тэгэл би нүг газар шагаал ингээл явж идэв. Ээж гэл ард хүн дуудахаар зэрэг эргээл хардаг. Тэгээ яг явж байхыг нэг манай охины нэг найз нь харсан юм бэлээ. Тэгээд уйлаад нөгөөд чи уцтаад над руу та яагаад ингэж ороо царайлаад яваад идэх өгсний араас өвхөш гэл ингээ уйлж унжаал те. Ингээд ахаа тэрнээс хойш би те ерөөсө боли нэрээд те одоо яг хувь тавилан тэр юм байгаасэ гэж одоо тэгэл арай өөрчлөлтөнд орсон. Миний нөгөө дүүнер надаас дандаа нэг дандаа л голцоо 2 насны зөрүүтэй. Бид нар 13 даа нөгөө ойрхон гарцсан болохоор тэгээд зэрэг зэрэг тэтгэвртэй гаргаал за одоо манай эгнээ шилж орлоо гэд бид нар тэмдэглэдэг байсан. 10 сарын 2-ны ахмадын баярын өдөр одоо нодлон жил манай тэмдэглэсэн бол энэ жил дараагийнхаа дүүгэн ч гэдэг юм аль болцоотой үедээ бүгдээрээ одоо шинээр ялангуяа хүн ингээл манайхнаас ор доош дүүнер те ойр ойрхон ингээл гараад ирэхэд тэр мэрийгээ тэмдэглээд бүгдээрээ сайхан байдгийг. Баруун төгссөн гэхгүй юу? За, за. Тэгээ хаана гэхээр баян үл. Аа, яска. Маса. Сайн уу? Тий. Сайн ч гэсэн. Хөзөр гил үсттэй. Тэтгэврт гарах өдөр хоногийг төсөөлөхгүй. А ямар нэгэн байдлаар хугацаа болоогүй учраас би тэтгэврт гарна гэж боддоггүй. А яагаад гэвэл хүн хүн хөтлөө суралцсан гэж ярьдаг. А тийм болохоор би яг ингээд суралцсаар агаал сонгосон мэргэжилтэд үнж байсаар агаад дуусна гэж боддог. Би 40 настай 2 жилийн дараа тэтгэврт гарна. Би тэтгэврт гарсныхаа дараа фермер ажил болох зорилготой байгаа. Хамт олон дунд удаан ажиллаад тэтгэврт гараад ирэхээр нэг л тийм хоосон санагдаа сэтгэлээр их ундаг гэж сонссон. Би ч гэсэн яг тэр хавцаа байх байх. Бүх өвчний шалтгаан бол ерөөсөө сэтгэл зүй. Тэгэхээр сэтгэл амгалан байх юм бол бие амгалан гэж ярьдаг. Магадгүй одоо залуудаа хийж амжаагүй юм аа одоо ч гэсэн хийх боломжтой гэсэн зөвлөгөөнүүдийг бас их өгдөг. Нийгмийн даатгалын нөгөө шинжилгээр 50 наснда алдар зэхий одонтой ээжүүд тэтгэврт гарна гэдээ маш баяртай байгаа. 4 жилийн дараа тэтгэвртэй гарна. Үе үед ирсэн ахын буурлуудаа одоо ажиллаж байгаа залуучууд одоо өнгөрсөн одоо ирээдүйн цагийн 3 цагийн хэлхээсээс нь бүтдэг юм а гэдгийг ойлгох хэрэгтэй байна. Хоол үйлдвэрлэлийн салбарт хүн хөгшөрнө гэж байдгүй, чадвар нь хөгшөрнө гэж байдгүй учраас тэтгэврт гарсан насны хүмүүстэй хамтран ажиллахад их таатай байдаг. Жирээ ер нь бол хүүхдүүдэд харуулхаа болоод ээж маань ч гэсэндээ бас өөрийнхөө сонголтыг хийгээд гадагшаа ундрах гад, аялах гад урт хугацаагаар явж байгаа. Тэтгэврт гарчаад хүний амьдрал бүх юм зогсох юм биш. Ахаад хүний амьдралыг хоёрдугаар шинэ үе эхэлж байгаад үздэг. Насаа битгий бодож, намбаан битгий хянаж, өөрөө өөртөө сайхан цоглог байцгаая л гэж хэлмээр байна. Тэр нөгөө аз жаргалтай урт наслахад бас нэг чухал зүйл нь болохоор үе хоорондын харилцаа гэдэг гэж байгаа байхгүй юу. Тэгээд залуучуудтай туршлага хуваалцах, буцаагаад өөрөө бас шинэ юм сурах нь сэтгэлийн эрүүл мэндийг их тэтгэдэг гинэ. Та их олон залуучуудад бас туршлага хуваалцаал ингээл энэ талаар ер нь таны санал бодол. Монголын хувьсгал залуучдын эвлэл гээд нэг халамжлан хүмүүжүүлэгчгээд залуучууд ахмадуудыг ингээд өөрөөр хэлбэл хооронд нь одоо ингээд за та энэ хүүхдийг одоо халамжлан хүмүүжүүлэн шүү. Тэгээд ажилд нь дадлагжуулна, туршлагажуулна. Тэгээд мэдлэг чадварын дээшлэх талаар анхаараарай гэдээ ингээд холбоод өгчдөг. Нэг хүн нэг хүнтэй юу? А нэг хүн байж болно. Эсвэл нэг хүн хэсэг одоо хондоо залуучдын гавшгаа гэдэг байдаг юм бол тэр үргээдийг хариуцаач юм уу. Тэгэхээр өнөөдөр бас яг тийм ахмад залуугийн хоорондох тэр өмнөх шиг үеийн тийм харилцаа бол бас жаахан өгүүлэгдээд байгаа юм болов уу гэж ингэж бодож байгаа юм. Гадаадуудад байдаг шүү дээ. Одоо жишээлбэл Нидерланд яван дээрээс бол манад бол ахмад зөвлөхүүдийн холбоо гэдэг тэндээс хөрчрэл одоо үйлдвэрүүд үйлчилгээний газрууд, төрийн бус байгууллагууд энд бол ингээд одоо зөвлөгөөгөөд ингээд явдаг. Тийм маягаар одоо зөвлөхүүдийн зөвлөл ч юм уу холбоо ч юм уу ингээд байгуулад бүр бодлогоор ахмад залуугийн хооронд бас холбоодогтойгоор ингээд ажиллавал нийгэмд ахмадуудаа одоо яаж үнэлэх үү, дүгнэх үү, яаж идэвхжүүлэх үү, яаж оролцоог нь хангах уу, яаж тэдний мэдлэг туршлагыг бас залуу үеийнхэндээ залгамжлаж өвлүүлж өргөл дүүрэлүүлэх үү гэдэг талаар бас судалгаан дээр тулгуурласан өөрийн чинь тийм ээ. За миний хувьд бол турш амьдралын туршлага дээр тулгуурласан одоо ийм яриа боллоо гэж би бодож байна. Баярлалаа. Ингээд. За танд ч гэсэндээ маш их баярлалаа. Намайг Төмөр угтаад идэ гэдэг Үйлдвэр урлагийн политехникийн коллежийн өсчин гоцлын багшаар ажиллаж исэн. Тэтгэврт гараад одоо 5 жил болж байна. Одоо 65 настай. Намайг Зэвгийн Цэрэнбат гэдгээ. Би одоо 62 настай. Цэргийн команд хуульч мэрэгжилтэй. Тэтгэврт гараад одоо 2 жил болж байна. Намайг Дасдаржин Батангулаг гэдэг. Би 66 настай, нягтан бодох мэргэжилтэй. Тэтгэвртэй гараад 13 жил болж байна. Би Вимбагийн Ширцэн гомбо гэж хүн байна. Завхгүй аймгийн Алдархан сумын уугуул. Үндсэн мэргэжил маань бол геофизикийн техникч мэргэжилтэй. Тэтгэврт гараа 6 жил болж байна. Одоо 66 настай. Амьдралд олон хаалга нэгддэг. Нэвтрүүлгийн оролцогчдын өмнө адал явдалтай, хариуцлагатай, цоо шин соёл, шин туршлага өгөх, шин эргэлт хийх дөрвөн өөр хаалга нэгдэж байна. Тэднийг ямар ажил хүлээж байгаа бол дараагийн дугаараас хүлээн авч үзээрэй. Сайн байна уу? Орох уу? Тэрхош гэдэг юм шүү дээ. Үгүй болохгүй. Ийм жүдээс юм уу чи би яаж гарах юм? Энд чи багтаад байна хөөе. Ямар хэцүү юм бэ те? Ямар аргаар олж авах юм ойлгохгүй те. Чи хам хэрэгтэй юм биш үү? Яасаач вэ? За манай ангийн хийж чадсан байна.